Монголын үндэсний олон нийтийн телевизийн олон нийтийн цаг нэвтрүүлэг эхэлж байна. Бид энэ удаагийнхаа дугаараар бас иргэдээс ирүүлсэн одоо санал хүсэлтийн дагуу одоо бас уран дулаан цаг ирж байгаатай холбогдуулаад одоо энэ тэмдгүй одоо бас шар усны үеэр болоод бас халиа тошоо үүсгэх юм нөхцөл байдал эрсэл их байгаа учраас бас одоо холбогдох газрууд дээр нь очиж одоо хорон дарга мөн мэрэгжлийн байгууллагын хүмүүстэй уулзаж одоо энэ асуудлыг хэрхэн шийдэж байгаа талаарх одоо мэдээллийг үзэгч та бүхэндээ хүргэж байна. Энэхлэгийн цагдаагийн алба байгуулснаас хойш нийт төрийн ойрын төмөрийн илрүүлэлт гэдэг нь тодорхойгоор өссөн байгаа. Сургуу болсон хүмүүсээс бол одоо 3 хүн бол бас амнаас эрсдсэн байгаа. Ард иргэд манд шар усны үерээс болгоомжтой байх шаардлагатай. Яг хорооны байр байгаагийн яг хажуу талаас одоо доош нь 2-3 газар энэ жил халиа нүлэн их асуудал үүсэж байгаа. Энд чи халиа ороод айлын нойл руу орж ийн бохир усных нүхрөө орж ийн. Иргэдээс маш их гомдол ирдэг. Жил болгол одоо ийм ажил болж байна. Олон нийтийн цаг нэвтрүүлэг үзэгч та бүхэндээ үргэлжлэн хүрч байна. Бид бүхэн одоо цаг уур орчны шинжилгээний газар яг одоо ирээд байж байна. Тэгэхээр одоо эндээс одоо мэрэгчтнээс та бүхэндээ ер нь бол одоо Монгол орны маань аль газруудаар цасны хэмжээ их байгаа мөн одоо шар усны үерээс одоо бид бүхэн одоо аль аль газруудаас одоо хэрхэн одоо урдчсан сэргийлэх талаарх мэдээллийг үзэгч та бүхэндээ одоо орж тодруулан хүргье. За тэгэхээр ер нь одоо Монгол орны их нутгийн хувьд бол энэ жилийн хувьд бол ер нь төлөв байдал бол 3 сараас одоо 5 сарын хооронд их харьцангуй дулаан байна гэсэн юм мэдээ байл дээ. Одоогийн байдлаар Монгол орны нийт газар нутгийн 40% нь цастай байна. Засны зузаан болохоор 9 см, засан тохиосны нөөц нь 768 шог км. За хаврын мөс бол одоо хэдийгээр ингээд харахад юм зузаан байгаа мэт боловч одоо маш хэврэг байдаг. Доороосоо одоо усны урсгал урсаад эхэлчихсэн байж идэг гол мөрөнд бол тийм болохоор мөсөндөө үр зорчихгүй байх, мөсөндөө тоглохгүй байх, альва нэг одоо арга хэмжээ юм зөвхөн байгуултаа юм одоо мөсөндөө одоо заавал хийхгүй байхт бол иргэд маань анхаарах шаардлагатай. Дараагийн дугаарт нь шар усны үер гэдэг. За дуулын цас хайлж байгаатай холбоотой энэ сайруудыг дагаж одоо бас их хэмжээний шар ус буудаг. За тэгээд одоо голын голтрол дагуу бол одоо бас ойрхон байж болохгүй. Тэр үед бол бас шар усны одоо үерийн хавьд бол өртөх эрсдэл бол өндөр болчиход байгаа юм аа. Судалгаатай гол мөр нуруудын мөсний зузааныг өмнөх 10 оногт нь харьцуулаад үзэхээр бол 10-аас 30 см нэмгэрсэн байгаа. Ер нь бол нуурууд харилцан адилгүй юм бүтцтэй байдгаас шалтгаалаад ингээд тухайн нуурын одоо бат бөх чанар харилцан адилгүй байдаг. Онгорсоор бол одоо 11 удаагийн мөсөнд одоо цөмөрөх ийм дуудлага гарсан байгаа. За энэ дээрээс бол одоо цогтын байгууллага ажиллаж 8 тэмдгийн хэрэгслийг бол одоо мөснөөс цөмсөн одоо уснаас гаргаж аюулгүй байдлыг хангуулж 3 хэрэг нэг авраа хамгаалсан байгаа. Олон нийтийн цаг нэвтрүүлэг үзэгч та бүхэндээ хүргэсэн хүрч байна. Бид одоо яг онцгой байдлын ерөнхий газар хүрсэн ирээд байна. Ингээд дотгошоо орж одоо та бүхэндээ сэрэмжлүүлэг мэдээллийг хүргье. За жил болгон ойрын төмрийн асуудлууд хаврын намартаа гэж яригддаг тийм үү. За нийт нутгаар хэдийгээр одоо засан бүрхээл ихэнхүүгээр байгаа ч боловч он гарснаас хойш үндсэндээ бол өнөөдрийн байдлаар бол одоо Дорон Сүхбаатарын аймгийн 5 сум 5 удаагийн ойрын төмөр гарчаад байна. Ялангуяа манай малчид нөгөө ил задгаа үнс нурмаа асгадаг тийм ээ. Төрөний таны хэлдгээр нөгөө шашин зан үйлийн холбоотой өдөө гадаа одоо боогийн зан үйл гэдэг юм уу? Шинэ цаан үүлээр арц гүйж ингэж асааж орхиж байгаагаас болоод гал түмэр цаашаа өсвөл дарахын төлөвөр их юм. Энэд бол гардаг байнг тогтмол юм. Хариуцлагын тогтолцоо гэж байх цаашаа тийм ээ. Иргэд одоо магадгүй байгаль ихтлэхэд ямар нэгэн байдлаар хохирол учруулаад тэгээ иргэд ер нь хариуцлага ямар нэгэн тогтолцоо байна уу юу? Цагдаагийн газар дээр экологийн цагдаагийн алба гэж байгуулагдсан тийм ээ. Экологийн цагдаагийн албанаас энэ ойр за байгальтай байгаль экологитой холбоотой энэ чиглэлд нэлээ эрчимтэй ажиллаж байгаа. Энэ экологийн цагдаагийн алба байгуулснаас хойш нийт энэ ойрын төмрийн илрүүлэлт гэдэг нь тодорхойгоор өссөн байгаа. Бид нар байнга одоо харилцаатай ажиллагаатай мэдээлэл солилцох за зөрчил юм уу энэ зөрчлийн арга хэмжээг ингээд мэдээллийг аваад явж байгаа. Онгорсоор объектийн гал түмрийн тоо нэлээд өсөх хандлагатай байж байна. За
эхний 2 сарын байдлаар за яг өнөөдрийн байдлаар 3 сарын 7-ны байдлаар бол 697 удаагийн объектын галт тэмдгийн одоо мэдээд дуудлага хүлээн авч онцгой байдлын байгууллага ажилласан байна. За тэгэхээр объектын галт тэмдэг гэхээр иргэд маань ойлгох ах энэ овхэрийн төмрөөс бусад одоо ахуйн чанартаа бүх одоо төрлийн төмрүүдэд бид нэр объектын галт төмөр гэж мэрэгжлийн талаас нь нэрлэдэг байгаа. За энэ төмрийн олмаас бол одоо 14 иргэн амнаасаа алдсан байна. За үүний бол одоо 2 нь хүүхэд баг. Хүүхэд байна. Цахилгаан эрчим хүчийг одоо бас ашиглахтаа бас санаасаа болгоомжгүй харьцах. За хит одоо ачаал үүсгэх нэг одоо урцгагч нэг хэрэглэгчэд олон тооны одоо цахилгаан хэрэгслүүдийг нэгэн зэрэг залгах тухайлах юм бол одоо билетэг хөргөгч эндүү дос услагч гих зэрэг одоо хэрэгслүүдийг нэг дор одоо бом бөнөөр нь залгах зэрэг одоо аюулуудаас одоо үйлдэлүүдээс болж ин цахилгааны одоо үсэлтэд юм гал гарах эрсдлүүд байна. За мөн одоо бага насны хүүхдгийг бас хараа хэндэлтгүүгээр орон гэртээ орхиж явж байгаа нь бас энэ ахын чанартай төмөр алдхад нөлөөлж байна. За ахын төмөрт бас нэлээдгүй тооны энэ тээврийн хэрэгсэл шатах аюулуд гарч байна. Тэгэхээр энэ тээврийн хэрэгсэл одоо галт төмөр гарахтай холбоотой иргэд маань тээврийн хэрэгсэлтэй одоо шаардлага хангасан гал унтраагуур авч явах шаардлагатай байдаг. Шаардлага хангасан гэхээр юу гэсэн үг вэ? Том одоо ачааны одоо тээврийн хэрэгсэлд бол 5 литрээс одоо доошгүй юм хэмжээтэй юм хуурай нутг гал унтраагуур байх ёстой. За суудлын автомашинд бол одоо 2 литрийн хэмжээтэй нутг одоо шаардлага хангасан стандартын шаардлага хангасан юм чанартай гал унтраагуур авч явж байгаа юм. Хот суурин газрын иргэд бол бас ойролцоох уул одоо модтой юм одоо цэвэр агаартай эсгүүдэд бас эрүүл мэндэ хамгаалах тэгээд үднэс бол алхаж байгаа. За энэ өдөр богино үед бол гинт одоо харанхуу бүрэнхий болчдөг байдаг юм уу? Энээс үүдэд бас зам харгуугнаасаа гарчдаг. Ингээд олмор бол одоо төрч байгаа сургаггүй болдог юм тохиолдлууд их олон гардаг. За мөн одоо онгорсоор бол 25 удаагийн сургаггүй алга болсон төрсөн ийм дуудлага мэдээлэлэр онцгой байдлын байгууллага ажилласан байна. Тиймээс иргэд маань одоо ингэж одоо алхаж за эсвэл одоо ингэж мал ах уу ингэж хариулж хамгаалж явахдаа сонор сэрэмжээ алдахгүй баймаар байна. За бид бүхэн одоо Чингэлтэй дүүргийн 11-р хорооны нутаг дэвсгэр дээр байрлах одоо та бүхэн бас сайн мэдэн те энэ 70 байгаа. Тэгээ 70 шуудын манаас одоо жилээс жилд одоо ингэж халиа үсээ дүүрээд ингэ халиад идэг. Тэгээ бид бүхэн бас одоо энэ талаар бас тодруулж асууй. Тэгээ энэ дээр бас одоо яг ямар мэрэгжлийн байгууллагууд одоо ямар холбогдох хүмүүс одоо энэ дээр бас одоо ажиллах ёстой байдаг юм бол одоо энэ талаар та бас мэдээл өгөөч. За энэ Чингэлтэй дүүргийн 8, 10, 11-р хорооны нутаг дэвсгэрийн одоо энэ 70 шуудаг бол геодез усны байрлах байгууллагын газар хариуцдаг. Геодез усны байрлах байгууллагын газар бол ингээд дүүрсэн 70 гин цэвэрлээ шуудуу татах 70 босгох ажлыг бол жил болгонд хариуцаад ингээд хийгээд ажиллаж байгаа. Олон нийтийн цаг нэвтрүүлгийнхаа энэ удаагийнхаа сэдвийнхаа хүрээнд бид геодез усны байрлах байгууллагын газар ирээд байна. Тэр энэ одоо нийслэлийн үед одоо энэ жилийн үед бол их дулаахан үйлдэл болж байна. Тэр нэрт халиа өсч байна гэж иргэд бас ярьж байлаа. Тэгэхээр энэ нөхцөл байдал ямар байна? Та бүхэн хэрхэн ажиллаж байна? Толготын сууг уу юу? Сангын хайрхан дүүргийн 26 дугаар хороонд Дэнжим мянгийн 1-3 дугаар сууг уу юу? Чингэлтэй 9-10 дугаар хороонд бол ихвчлэн халиа төшин бол үүсдэг. Нийлэн хүндрэлтэй нөхцөл байдлыг бол үүсдэгт бол манай геодезийн барилга боломжийн газраас бол тухайн байршлууд бол ард иргэдийг бол болцшгүй халиа төшнөөс урьдчилан зэрэглэх ажлаас бол урьдчилан зэрэглэх ажилд бол гарч ажилладаг. Чингэлтэй дүүргийн 23 дугаар хорооны нутаг дэвсгэр дээр ирээд байж гэн. Тэгэхээр одоо энэ талбайд маань одоо хүүхдийн тоглоомын талбай ингээд одоо Гудам руу орсоод ингээд зам байж гэн шүү дээ, тийм ээ. Тэгээ одоо энд бол одоо маш их одоо мөс цас тогтсон байна. Одоо халиа тийм ээ. Одоо энэ уран дулаан цай гэрж байгаа бол бас шар усны одоо үерч гэж бид ярьдаг, тийм ээ. Одоо бас одоо ингээд шавар шалбаг болох тэрчлэн бас одоо ингээд иргэдийн бас одоо зарчих хөдөлгөөнд бас их саад учрна. Тэгэхээр та бүхэн бас одоо энэ ер нь жилээс жилд ийм байдгийн болоо энэ ямар ажлууд хийгдэм бол тийм ээ бас энэ өөр их онцлогтой нутаг дэвсгэр юм байл да. Олон болог шант горих гэдэг тийм ээ. За энэ Чингэлтэй дүүргийн 23 дугаар хорооны нутаг дэвсгэр бол жилийн жилд ийм асуудал гардаг. 23 он гараад одоо Чингэлтэй дүүргийн хэмжээ нь нийт одоо 6 хорооны 13 нутагт одоо дүүргийн онцгой хүмүүсийн даргын шийдвэрээр бид нар бас дүүргийн тогтцол үйлчлэгийн компани болон онцгой байдлын хилц бусад мэрэгжлийн байгууллагуудыг дайчлаад одоо
5 км орчим ингээд шууд таатаа далан босгоод хойшлуусгүй сэргийн босгох ажиллагааг нь бас авч ажилласан байгаа. Энэ хайл бол олон жил болж байна одоо. Тэгээ айлуудын орц гарцыг хаасан. Зарим айл нь одоо хашаанд орж чадахгүй. Айлуудын хайлаа ингээд бүр айгүй ихсэн. Жил болгон дандаа ингээд өвөл болоод ирэхээр ингээд хайлаа нь үсдэг. Хавар болоод ирэх нүгд хайлаа нь ингээд хайлаад ирэхээр айлах шаро нүг нь хойл мойл руу орчдөг. Тэгээд санал гомдол айгүй хэрдэг. Энийг л одоо нэг тууштай ажиллахан янзлах нь 70 молон барьдаг юм уу яа тийм. Нэг янзлахгүй л ерөөсөө айгүй гомдол. Ирдээс маш гомдол ирдэг. Манай хорооны төвсгэрт он гарсанаас хойш 5-6 удаагийн халааны дуудлага өглөө. За тэн дээр дүүргийнхэн дүүргийн таман газар болон онцгой хөдлөлийн хэлтс одоо төвч тогтчилт үйлчлэгээний компаниудтайгаа хамтраад одоо тэдэртэй дуудлагыг өгөө цаг тухай бүрт нь халааг одоо зөвлөж яасан. Дуудлагч янзлуулсан. За энэ мэдээж одоо манай хорооны хувьд бол нэг 3-4 газар одоо байнгын халаа үүсдэг. За үүнийг иргэдээс ирсэн комплейн дагуу халааг одоо зөвлөж арилж явж байна. За мөн одоо дээр нь энэ иргэдийн энэ яг амар цугаалж энэ дээр зөвлөцөг өнгөрөхийн талбай дээр одоо халаа өвлийн үлрэлт бол байнгын үүсдэг. За энэ нь одоо хаврын үлрэлт одоо гисээд ингээд гайг болоод ирэхээр нь одоо ариутга ладур гүйжүүлэлт хийлгүүлж ингээд үйл ажиллагаагаа явуулж байна. Бас нэг хүндрэл үүсэж байгаа гол шалтгаан нь бол иргэд бол одоо мэдхгүйгээсээ болоод дор мэдэн энэ үерийн хамгаалалтын халиа төшө үүсдэг юм зөрчилтөө хамгаалалтын зурсууд бол бууж суурснаас үүдэлтэй буцаад нөгөө гэр орон нь одоо халиа төшөнд өртөх мөн иргэд нөгөө эрсдэлт орох буцаад нүүсэн ч гэсэн одоо энд олон жил амьдэрсэн бид өөрөө одоо амьдрах орчин нөхсөлмөө сургууль цэцэрлэгээс холдно гэсэн байдлаар босч ирж халиа төсөн үүсгээ байсны дараа 100 нэрээс ууршдаг. Иймэрхүү зөрчлүүд маш ихээр гардаг. Хүмүүс бид нар өөрсдөө бас жаахан хариуцлагачих ёстой юм л да. Хог мог асгаас өвшүүлээ тийм ээ. Даагалаа ихтлгийг бас хариуцлагачих сууж байгаа амьдэрч байгаа. Энэ хүнд шалбаа модбаа гүйшээд бас л өчвөл дээ. Яг гэдэг юм да энэ хооронд автобус эртэл одоо хөөх шуухтууд сургуулийн хөөхтүүд нэг готлоо шавхаа хийчихэд тэд нь одоо бас нэг л бэрхшээл шүү дээ тийм ээ. За энэ одоо нийтийн эзэмшлийн зам талбайгаас гад одоо өвөл хүйтэр нь хүйтэн үед бас ингээд халдраа гуулгаа усаад машин тэрэг явах чадахгүй байх машин тэрэг суух за иргэд бас унаж гэмтч бэртэг аюулгүй байдаг учраас бид нар бас тухайн өдөр тухайн үед одоо арх хэмжээг нь аваад нийтийн эзэмшлийн зам талбайг нь цэвэрлүүлээд айл өрөөгөө ус нь орохооргүй болгоод ингээд далдан шуудуу босгоод ингээд ажилласан байгаа. Айлгүй болсон байхгүй болчихсон шээ одоо хараад ингээд 0 руу нь хайлаа нь үсээд орчих вэ. Хашаанд орж чадахгүй машин тэргээ орж чадахгүй орж гарч чадахгүй өөрөө ч явуу хүн ч явуу хүндрэлтэй ийм л байдалтай болчиход. Тэр энийг л одоо яачих бол одоо энэ эртээ тосны ухч байж харагцсан. Тэгээ яад юм даа энэ байгалийн юм цаанаас асар их одоо юм болохоор дийлдэхгүй юм байна л да. Асуудал үүсэж байгаа энэ чинь халиа ороод айлын нойл руу орж ин бохор усных нүхрөө орж ин тэр зэргээр бас нэг өвчин үүсэх маш их магадлал өндөртэй болчиход байгаа байхгүй. Тэр хашааны үзүүрээс ийшээ явахд ч мар бүтэн цаг явж байгаа байхгүй. Хэний хүн занд бүтэн цаг явах гэдэг чинь бас хэцүү юм шиг чинь орж гарахаас ахвал маш их төвхт одоо энэ доор ихэл яг энэ явган хүний зам тэр машин зам дээр ингээд маш их хэмжээний ус ороод ирдэг. Тэрүүгээр наашаа чаашаа явж болтгоо. Маш их халуур тойрдог. Хүүхдүүдэг явахад маш их өндрөлтэй болгоод идэг. Зарим айлууд нь ингээд ороход хэцүү машин тэрэг явахгүй. Тэг имлгийн галын машин ирүүл явах ямар ч боломж байхгүй. Энэ айлууд чинь одоо нөгөө ирүүл цэвэр аюулгүй тэ амьдрах тэр нөхцөл болцоо нь байхгүй болчиход байдаг. Нөгөө төрийн уялдаа холбоотой ажиллах тэр ажиллагаа байхгүйгээс болоод бид нар одоо ингээд хохиролтой амьдарч байна гэх юм уу? Эрүүл аюулгүй орчинд амьдарч чадахгүй л болоод байгаа байхгүй юу? Бас айл өрхүүд иргэд бас энэ одоо шар усны дээгүүр бас хүүхдүүдээ бас хараа хяналтгүй явуулахгүй байх бас далан шуудугаасаа орсон сэргээлэх хашаа татах гэдгийг зэргийн бас уршин сэргийлэх ажлууд бас иргэд өөрсдөө бас авах шаардлагатай байгаа. Хүн хүч машин механизмын хувьд бол хүрэлцэн юм уу? Дээрэс нь яг нийслэлийн хэмжээнд гээд тэгэхээр нийслэл Улаанбаатар хот ч одоо сая 500 мянган хүн амтай ихтэй. Энд нэг 140 хүний орон тоотой байгууллага ажиллаж байна. Ганцхан цэгээс одоо
хаа байсан ба баруун талаас зүүн тал руу ч юм ингээд шилжиж очиж хүрлцэж ажиллахад бол маш муу байдаг. А биднээс эгэ одоо бас нийслэлийн зүгээс бол яг тодорхой хэмжээний тоног төхөөрөмжүүдийг бол парк шинжилгээ ажлуудыг бол үе шаттай хийж байгаа. Хэдий ч цааш бас өшөөл илүү хүн хүчний мэдүүлэх машин тоног төхөөрөмжөө сайжруулах тий олон улсын одоо төвшлэлтэд техник технологи гар ажиллагааг илүү ажлын байрыг автоматжуулах чиглэлд бол илүү бас ажиллаж одоо энэ бол нэг одоо бүрэн шийдэгдэх асуудал биш. Бид үе шаттай одоо төлөвлөлтийн дагуу бол энэ ажлыг бол эрчимжүүлэх цаашд бас хөгжилтэй орны туршлагыг судлах мөн одоо энэ халиад шин үүсэж байгаа байршлууд зураг төсөл хийлгэх өрийн хамгаалтын барилгын боломжийг барьж байгуулах ажлыг бол хийж хэрэгжүүлээ ажиллаж байна. Сая дүүргийн онцгой өмсийн даргын шар усны аюулаас уршин сэргийлэх эрслийг бууруулах ажлыг эрчимжүүлэх тухай ноёл 1-р албан даалгавар гарсан байгаа. Холбогдох аж ахуйн нэгж байгууллагууд болон мэрэгжлийн аалуудад бас өргөжүүлсэн. А энэ талба дээр мэдээж нэг арилтгуул халдвар гүйцэтгэлийн ажлыг бас бид нар хийхгүй бол бас болохгүй. Мэдээж хүн амьтны гоц халдвар төвчөнд өртөг эрсдэл бас байгаа. Бас мөн одоо энэ дээр бас сахилгааны утас явж байгаа хүүхдүүдийг бас тоглуулахгүй байх бас ойр үед бас шаардлагатай. А давхар бид нар энэ 70 шуудугаас сэвэрлэх ажлыг бас нэг дүүргийн төгшөлтөлч шиг нэг компани болон иргэдийг бас урайлаад ингээд дүүргээс дүүргийн тамгын газар болон бусад байгууллагууд бас ингээд ажиллаж байгаа хорооны ажлын албан бас аж ахуйн нэгж байгууллагуудад ингээд хандаж хэлэхэд бас яг орчин тойрныхоо нэг 50 орчим метр талбайг одоо цас мөсийг ингээд тогтмол сэвэрлээд бас боломж байгаа бол тэр ариутгал халдваргүй зүйлд бас хийх шаардлагатай гэдгийг бас хэлье. Улаанбаатар хот хэмжээнд ер нь бол 163 км ортой өрийн хамгаалтын 70 суу гэдэг. А мөн 200 км ортой авцгын борооны ус зайлуулах шугамс үйлчээ. Дээрээс нь яг энэ хөрсний усны төвшөнд ойшлуулах энэ халиад шнаас урчин сэргийлэх зорилготой ийм 20 гаруй км ийм хөрсний усны төвшөнд ойшлуулах шугамс үйлчээ. Эднэрийг бол цаашд өшөө илүү одоо барьж байгуулах төлөвлөлтийн шатанд нь одоо зураг төслийн бол хангалттай сайн хийж гүйцэтгэх бол шаардлагууд бол байх. Дүүргэдлээ мэддэг. Дүүрг онцгой байдлаар ярьтлаа. Тэгэл нэг одоо иймэрхүү байдлаа л байгаа шүү дээ. Тэгэл энэ одоо хашлам машлаа хийгээд ингээд нэг найдвартай юм хийчих бол одоо зүгээр юм болов гэсний юм бодолтой байна. Тий. Машин техник хүртэл одоо зарчихад бас сүгэндрэлтэй юм болов гэсэн иргэдийн одоо хорооны оршин суугчдүүд бас. Оо тий тий хорооны оршин суугчд гөгшин залуугүй энэ чин хүндрэл гарч байна. Тэр цэцэрлэг төрөлнгийн тэнд маш их мөс үүсээ талиад шээ үүсдүгээс нэг тэнд 70 бий болгоо. Доогор нь явуулсан совг татснаас хойш сүүлийн 3 жилийн чинь мөслөг үүсдэг болоод айл амтаа орж гарахт маш хэцүү. Жорлонгууд нь усаараа дүүрчин. Аа тэгээ тэр юугаа 70-аа нэг мөс ингээд доошоогоо төсвийн зохицуулчаад нэг мөр хийгээгүйгээс болоод дахин урсгал зардал гардаг. Дахин ажил болдог. Өндөрхөн 70 юм уу эсвэл нэн совгийн жоох уртсгаад бүр тэр их талантай нийлгэлдэг юм. Тэмүрхэн юм хийвэл энэгээр гайг болох байхад гэж бодож штеп. Тэххгүй бол энэгээр чинь ингээд хөөхч жоохот явна яахгүй бол ингээд машин тэрэгч явахгүй бүрэн ингээд хаагччихад байчин. Магадгүй хүнээс болж одоо янз бүрийн эрсдэл гарахыг үгүйсэхгүй тийм үү? Тий, янз бүрийн эрсдэл гарахыг үгүйсэхгүй байна л да. Энэ 70 өндөрхөн шиг 70 гээл тэгэр гүүр тавьдаг юм уу? Тиймэр арах юм жаахгүй л юу болохгүй. Мэддэг чаддаг хүмүүсээр нь юмыг стандартын төвшингээр хиймээр байна. Тэр нь биднэрт үлдцтэй байна. Төхгүй нь худлаа юмээс нь дүр үзүүлэл тэр нь жил болоод нураад унцдаг. Энэ хойноос нь 70 гууд надад бүгд нураад унцлаа. Мэргэжлийн байгууллагад одоо ингээд онцгой байдлаас түрүү онцгой байдал өнтертэйгээ ярилцаад ер нь бол одоо өнгөөр багсраад шугам мугам явуулсан те. Одоо энэ миний хийгээр бас энэ жил бүр ингээд их өндөр бүр их өндрөөр орж ирдэг нас хайрцангуугаараа баг болчихлоо шүү дээ. 3.1%тэй, 2%тэй ч юм уу те. Ингээд орж ирж байна. За ер нь хойштой тэгээд аавна гэд яг байгалийн хүчин зүйлийг бол бас шууд дарахад үнэхээр бас хүндрэлтэй энэ үл цаг хугацааны нэлээ бас ажиллах гарч ийж ажил хийгдчихэж цаг хугацаагаар шаардах юм ажил явагд байгаа юм. Олон нийтийн цаг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Дараагийн дугаараар иргэн уулзлаа. Баяртай үзэгчтэй.